Сайн байцгаана хүмүүстээ. Түгш өнөөдөр 2 дугаар ангийн монгол хэлний хичээлээр я, е, ё зөв бичих баттгал хичээл заана. За дараах үгэнд я, е, ё залган бичиж ороо, шагай, нуу, үлэг, давх, тань. За ороо гэдэг үг маань о гэсэн өртгшөөр төгссөн учраас яг шууд залган бичнэ. Орой. Шагай гэдэг үг маань а гэсэн хос гişгээр төгссөн учраас яг шууд залган бичнэ. Шагай. Нуу гэсэн үг маань оо гэсэн өртгшөөр төгссөн учраас яг шууд залган бичнэ. Ной. Үлэг гэдэг үг маань өө гэсэн богино гişгээр төгссөн байна. Ийм үг учраас яг шууд залган бичнэ. Үлгий. Дараагийн үг маань давх. Зөөлрсөн гэгүүлэгчээр төгссөн ийм үгэн залгахдаа өргөлдөг гişгээ харна. Өргөлдөг гişг маань а гişг учраас яг шууд залган бичнэ. Давхий. Тань гэдэг үг маань зөөлний тэмдгээр төгссөн а гişгтэй учраас яг шууд залган бичнэ. Таны. Хэрвээ о гişгтэй байсан бол яг шууд залган бичнэ. За эдгээр үгсийнхаа дүрмийг харъя. Гişгээр төгссөн үг нь эр үг маань а эсвэл о гişгтэй тохиолдолд яг шууд залган бичнэ. Жишээ нь цой, гаргая. За эр үг маань о гişгтэй тохиолдолд яг шууд залган бичнэ. Жишээ нь олгоё. О богино гişгтэй. Цорой хос гişгээр төгссөн байна. За гişгээр төгссөн ийм үг байвал өө эсвэл үү гişгтэй үгэндээ яг шууд залган бичнэ. Илгээе, өлгөе, нүүе. За дараагийн тохиолдолд зөөлний тэмдгээр төгссөн үг маань а эсвэл оо гişгтэй байвал яг шууд залган бичнэ. Өрий, тарий. За зөөлний тэмдгээр төгссөн үг маань о гişгтэй байвал яг шууд залган бичнэ. Салий, зорий. За дараагийн үгэнтэй залгая. Бод, давт, ургуул, хөрөөд. За эдгээр үгсийг залгахдаа бод о гişгтэй гэгүүлэгчээр төгссөн учраас яг залгахдаа хатуугийн тэмдгээр тусгаарлан залгана. Дараагийн үг нь давт а гişгтэй учраас яг залгахдаа хатуугийн тэмдгээр тусгаарлан залгана. За дараа нь ургуул гэдэг үг маань оо гişгтэй учраас яг залган бичнэ. Залгахдаа хатуугийн тэмдгээр тусгаарлаж залгах нэ. Ургуулъя. За сүүлийн үг маань хөрөөд ийм үг байна. Ийм үг учраас бид нар яг залгах ёстой. Яг залгахдаа зөөлний тэмдгээр тусгаарлан залгана. За эдгээр үгэн дээр дүрмээ харцгаая. За гэгүүлэгчээр төгссөн үг маань эр үгэнд а эсвэл оо гişгтэй тохиолдолд хатуугийн тэмдгээр тусгаарлаад яг залган бичнэ. Жишээ нь цавуудыг. За эр үг маань о гişгтэй тохиолдолд хатуугийн тэмдгээр тусгаарлаад яг залган бичнэ. Тоолъё. Гэгүүлэгчээр төгссөн ийм үг байвал өө эсвэл
үү гიშгтэй тохиолдолд зөвлөмийн тэмдгээр тусгаарлан Е-г залган бичнэ. Жишээ нь хөгжүүлээ, эвлүүлээ. За эдгээр дүрмүүдээ ашиглаад дараах үгэнд бие даан залгаж бичээрэй. Гүй, хатаа, илгээ, болгоо, зах, зөх, дориг, ториг. За эдгээр үгсийн төгсгөлийг хараа хүүхдүүдээ. Бүгдөө гээгүүлэгч, урт их шиг, хос их шиг, зөвлөмийн тэмдэг, зөвлөрсөн гээгүүлэгчээр төгссөн үгнүүд байна. Эдгээр үгсэд хэрхэн залгахаа бодорой. За дараагийн үг сур, уралд, тусал, ачил, дуул, ногтол, оролт. За хоёрдугаар багнанд байгаа үгнүүд маань гээгүүлэгчээр төгссөн эр үгнүүд байна. Дараагийн үг хэл, эхэл, эд, шинэл, өрүүл, зүс, хөтөл гэсэн үгнүүд маань гээгүүлэгчээр төгссөн эм үгнүүд байна. Хэрхэн залгахаа бодож залгаарай. Одоо бүгдээрээ шалгаж үзье. Гүй, үе гэсэн хос гიშгээр төгссөн учраас Е-г шууд залган бичнэ. Хатай, А гэсэн урт гიშгээр төгссөн учраас Яг шууд залган бичнэ. Илгээ, Э гэсэн урт гიშгээр төгссөн учраас Е-г шууд залган бичнэ. Болгоой, О гэсэн урт гიშгээр төгссөн учраас Яг шууд залган бичнэ. Захи, зөвлөмийн тэмдгээр төгссөн А гიშгтэй учраас Яг залгасан байна. Зохи, зөвлөмийн тэмдгээр төгссөн О гიშгтэй учраас Яг шууд залган бичнэ. Дарги, зөвлөрсөн гээгүүлэгчтэй үг маань өргөлдөд гიშг нь О гიშг учраас Яг залган бичнэ. Турги, зөвлөрсөн гээгүүлэгчтэй үг маань өргөлдөд гიშг нь О гიშг учраас Яг шууд залган бичсэн байна. За дараагийн үг сурыг, уралдыг, туслыг, ачлыг, дуулыг. За эдгээр үг маань О эсвэл А гიშгтэй гээгүүлэгчээр төгссөн эр үг байна. Энэ үгэнд эдгээр үгэнд хатуугийн тэмдгээр тусгаарлаад Яг залган бичсэн байна. Тэгвэл ногтлыг, оролдыг гэсэн хоёр үг маань О гიშгтэй гээгүүлэгчээр төгссөн эр үг учраас хатуугийн тэмдгээр тусгаарлаад Яг залгаж бичсэн байна. За 3 дугаар багнанд байгаа үгсээ харъя. Хэлий, эхлэе, эдий, шинэлий, өрүүлээ, зүсээ, хөтлөе. За 3 дугаар багны үгс маань бүгдөө гээгүүлэгчээр төгссөн эм үг учраас Е-г зөвлөмийн тэмдгээр тусгаарлан залгаж бичнэ. За та нар бүгдээ өөрсдийнхөө бичсэн үгсийг тулгаж үзээд хэрэв алдаа гарсан тохиолдолд дүрмүүдээ эргэн санаж тогтоогоорой. За анхааралтай оролцож идэвхтэй сонссон хүмүүстээ баярлалаа. Амжилт хүсье хүмүүстээ.